Амгалан! За, Маричи олоод ирлээ. Зайтан дохино. Гэхдээ чармаа нүцгэн яах юм бэ? Тэг Монгол хүмүүс одоо нэг чөтгөр шулам шиг одоо чармаа нүцгэн явах чинь. Пудуулагтайгаа За, яаж байгаа. Ядас нэг пудуулагтайгаа яваа. За. Тэгээ нөө даваа тавьчихгүй байгаа. За, зайдан морь нэг энэ одоо аймар холгох үедээ. Мордуулчих. Мордуулаад өг. За, би гурван даалгавраа хийчлээ шүү. За юу. Ямар ч байсан. За юу. Чи одоо явж чү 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 чү. Сайхан ч юм да, Монгол хүн болж төрөх чү. Сайхан ч юм да, Монгол минь ээч дуулах. Хай. Энэ аль энэ аль. Яй, бүкс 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 бүкс. Яй, шогшморгүй байна. Шогшморгүй байна. Шогшморгүй байна. Яй. Шогшморгүй байна. Цохихгүй бол чү салхи татуулан давхинч гэж. Яй, чү чү чү. Яй. Яй! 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 За, чам. Яй! Яй! Яаж вэ? Ха? Гоё гоё шүү дээ. Ай, за. Баярлалаа, энэ эзэнний мөн хүн. Энэ хүүхд гоё ундаа өгөр, даяа өгөр. Баярлалаа мэдээ. Яси. Шогшсон ч даалах гэж байна. Энэ зайд оног утсан байна. Яа. Энэ тасаагүй, энэ эвгүй. Энэ жоохон эвгүй болсон. Наад гуйч шээ уу улаан болчихсон. Хөө мориных нь хэр хөлс мөс болоод энэ одоо. Энэ өнөөдөр ерөөсөө энэ хүйтэн уснаас салахгүй байна л. Одоо буцаа усанд орлоо минь. Яа. Энэ За, миний гурван ус дууссан шүү. Юу гэж. Ийм л үзлийн юм гарах юм. Шал дэмий нэр өгсмөс галзуу малзуу гэж. Өдөр нөгөө цөөвөнгийн жоохон мяалцсан. Тэгсэн чинь оройн хоолндоо жоохон санаа зовоод энэ айл амьтнаас нэг тогоо могоо хутга мутга мах зах болж ирнэ гээд явчлаа. За, би бол харин сайхан чийлрэл Сөгнөрийн голын эрэг дээр усны хоржигноо сонсоод сая жоохон бороо ороод гоё чийгшүүлээ таялаа. Хөрс газар чийгтэй чийг үнэртэй айл. Ёстой нэг гоё байна. Энэ Батгүй ерөөсөө даалгавар хийхгүй байхгүй. Түнгүүд нь заяа ой модон дунд ганцаараа унтаж үзэх гэсэн нэг даалгавар байгаа штэ. Тэнгүүд би ингэж хийж байгаа заяа. Хөгшөө ийшээ яваад нэг юм үзээдэх юм үзээдхийгээ. Тэгээ авч явангуудаа одоо энэ гол гараа заяа. Машинаас буулгаад тэгээд машинтайгаа зугтаач. Мешокыг шидэж өгөөд. Тэгэл тэн чинь одоо хоноо. Тэгээд наа чин боллоо байлаа гэж бодъё гэд бодоод наашаа ирлээ гэхэд шөнө гол гарахгүй шүү дээ. Батаараа гадаа хонох байхгүй юу? Энэ олон амарч байгаа хүмүүс хүмүүс энэ амралтын газар одоо Батгүйг хонуулахгүй. Энэ гэр мэр одоо дүүрэн байна. Найраагүй. Батаараа гадаа хонноо, харин гоё бороо ороосой. <laughs> Бороо ороосой. Даалгавар бол даалгавар тийм биз дээ. Би шал шууд шалбааг руу ороод зайдан морь тийм биз дээ. Одоо нэг сайхан би хатаач юм шиг одоо балаараад баахан шиг нүцгэн шалдан юм бичсэн. Тийм балаа юм бичсэн бох. Уул нь энэ өөрийг нь яг тэр нүцгэн шалднаар нь оруулмаар байгаа байхгүй. Батгүйгийн бие чинь нэг юм лийрэн биетэй шүү дээ. Лийр шиг доошоогоо юм цулгар мөргүү. Тэнгүүд наа чинь нүцгэлсэн байсан бол яг юм жинхэнэ зэвүүн бие энэ пропорцоор гарах байсан байхгүй. Яах вэ? Одоо нэрэнгүүд нэг орой хоолоо хийж ичээд хөлбөмбөгөө үзнэ гэдэг юм аа. Тэгээ хөлбөмбөгөө үзчихвэл шөнө тийшээ унтахын аль дээр чи модон дотор хаячих зэ. Өнөөдрийн хөлбөмбөг чинь шөнө дунд дуулна ш наач. Уул нь гайгүй байхгүй юу? Хөлбөмбөг дууслаа бараг очоод удаа толгой тавиад үүр цайчин штэ. За. Миний сансан мах гарлаа шүү дээ. Гоё бол тэр л миний болоод муу болохоор энэ нэстэ гоё шүү. Сүргийн хишигтэй дэнтүү баян нутагтаа сүүний үнэртэй ариухан өргөөндөө энэ чинь Монгол тансаг шүү дээ. Та нар намайг бүхэл бүтэн сонгон арилгаж байна гэж бодлоо. Хөдөлмөрчгүй шүү дээ би чинь. Хэрцээс миний хэрцэн сонгон бараг музей тавигдана. Сүгдмөрийн голын иргэд эд гал дээр хоньны мах чанаа. Аа? Энд юу байна? Аа, сүүл янзын байна. Яас маягтай байна. Хар өдөр гүйж очиад би гэдэг хүн ийм сайхан мах олоод ирж байгаа шүү дээ. Үүнийг л жаргал гэхгүй юм бол өөр юуг жаргал гэх юм бэ? Хөдөө гадаа зугаалж байгаа нь монголчуудад бас нэг юм хэлмээр санагдсан. Хорхог боодогноос жоохон татгалзах хэрэгтэй. Аймар хурсан шүү дээ. За. Тэгээ энэ наадмын үеэр олон иргэдээр очиж хорхог боодог гэдэг нь араас нь хүйтэн архидаа шуун, гаацлаа юм уу? Наа чи нойр хүрч гэж алдаг гэж байгаа шүү. Аюултай гэж байгаа. За ингээ бодоо. Махаа мөрж байна. Гашин цагаар болно. Яа, чи Чи халуун яс өрнө гэж чи хамгийн сайхан. Чи намайг бүтэн дээрлэх чинь тий. За гал дээр чансан. За чиний чансан махаа. За мах чансан шүлэн дээр хаясан булаатай шөлөө. Тосын сайхан яраарай. Луу идмээр үү? Би над луун чи итгэхээ больчихсон шүү дээ. Зээлээчтэй. Луу идээл өндөр болгож муухай худалч юм байна. Насаар луу идсэн. Насаараа луу ид одоо наад бүр идэхээ больчихсон. Янзтай. Гэхдээ нэг матгүй хийсэн дээр ч гоё болоогүй зүгээр гал дээр хийсэн бол угаасаа гоё болчихсон. Мах нь бас арай их юм. Гэтэл хэдэн сүүл гулгуулчлаа. Чи жоохон мах идэхгүй юу? Үгүй шүл тасарсан байна. Бид хоёр барьцаанд ирээд оройн хоолндоо артизан идлээ. Зарим хипхопчдын саяны хоёр мөрийг авбал аваарай. Наадах бол бас орохгүй байна. Орохгүй нэ. Яавал ордог вэ? Өнөөшин сайн бод. Жоох ажил. Хоолоо идчихэнгүүтээ би сайхан тогоогоо өргөөд авчээ. Миний өгсөн бусд юмнуудаа цэвэрлж. What? Ямар шижиг юм бэ? Жөнгөө. Чи одоо бодвол бас нэг хаяа маяа ингээд агаар салхинд бас нэг ингээд нэг найз охин мохны дагуулаа явдаг байх аа. Аа. Тэгэл чи одоо бас ингээд хоол нь хогийн юм аа гэдээ идээд суугаад байх уу? Шидэл суугаад. Би идээд суухгүй шидээд суу. Тэгээ чи яагаад намайг шидэхгүй байгаа юм? Гэхдээ гал дээр хийсэн бол чи заавал нэг чамтай чамгүйгээр угаасаа гоё болчих. Амарч бай зөвхөн бартизан, идэж бай зөвхөн артизан. What? Болоогүй за. Дахиад нэг юм дээ. Амарч бай зөвхөн партизан, идэж бай зөвхөн артизан. Үгүй үү? Ядвэ. Үргэлж идэж бай артизан биш юм байна. За. Ингээд асуулж штэ чи. Яа энэ солигчжээ. Би яг ийм юм мэдчихсэн байхгүй юу? Өөс! Өөш янз нэг ус шидчихээч. Наа чинь эх орны чинь тугалаг арван ус урагч чи наанаасаа уу? Сэсэс авчихсан. Чи на машины бариулж тэдээрээ гар марчин нүд баасан шүү. Яа тэр ямар аймар гიშгцэн юм бэ? Тэгээ ингээ мань хоёр шиг хөдөө хойд талаас нь ингээд голын чимээ сонсогдоол сар тусаал байгальд майхнаа дэлгэц болгоол прожектор тавиад Шөвгийн 16 үзсэн. Шөвгийн 16-г үзэж суугаа ийм хүн энэ дэлхий дээр байна уу? Аа мэдэхгүй. Байхгүй. Байхгүй. Би өнөөдөр дэлхийн ихэнх хүнтэй ярьсан үгүй гэж байна. Аа яа. Ихэнх нь цэнэглэхэд үзэж байгаа, зарим нь гэртээ үзэж байгаа, зарим нь бааранд байж байгаа, зарим нь ямар ч баг тоглож байгааг мэдэхгүй байна гэж байна. Цогтоо. Зүгээр ууцсан. Тий. Энэ прожектороо жоохон доошлуулаад булангаа гаргахгүй булангийн цохилт нь харагдахгүй юм шүү. За битгий солио. Прожектор чинь булан байхгүй булангийн цохилт харагдахгүй. Яа. Яа. Манайш нэг задгаа зүслэг нэг учиргүй нэг пив уудаг те. Тий. Гэхдээ нэг хөл бөмбөг зүстлээр нэг өөр ирэхгүй нэг тийм пи уумаар сэтгэл төрөөд байдаг тий. Энэ ингээд хөл бөмбөгийн мэддэг болсноос авахуулаад битүү ийм пив нь хамт явж байдаг байхгүй шар айраг нь. Одоо бол яг тэр л дутаж байна. А? Яг л тэр дутаж байна уу? Дутаж байгаа шүү дээ. Манай ишч морь авчиг. Бомбито. Хээ. Сайн уу? Намайг Хүндэт Мөжиг ах минь хүрээд ирэв та хэрэг зориг юу? Хүсэл зоригоо хэдийц. Би яг ийм болно гэж мэдчихсэн байхгүй. Тэгээ сэмэх авсан байхгүй. Хайр үз. Яа. Согногрын гол сэлж өссөн ультра гэж байна шүү дээ. Э! За тийшээ дагаарай! Битгий мэдэрлээ дагаарай. Би өөш. Яа хөлөрцөн. Ой. Хөлөрцөн. Цэвгүүт. Цэвгүүт наа чинь би чи өдөр энэчээр байна. Байр сайхан тасчих шин. Голт хийсэн бохгүй юу? Хей. Чи хүүтэн болсон шүү дээ. Одоо энэ чинь жинхэнэ утгаараа хөл бөмбөг. Яа. А энэ чинь араа 10,003-ыг авдаг бохгүй юу? Тэгээд дэлгүүрээс 10,003. Тий. 0 10,000 төгрөгөнд 3 пив ирдэг байхгүй юу? Тэгээд нөгөө өдөр наашлахдаа өглөө юм авахдаа би буцаж ороод авсан байхгүй юу? Чамайг гадаа юм ачих хооронд. Би орой хөл бөмбөг үзнэ гэдгийг мэдэн штэ. Гэхдээ тэгээд хоол хийж чад би чамд хэлсэн штэ бас нэг юм байвал зүгээр юм байна даа гэж. Хөл бөмбөг дээр штэ. Яа. Гайхалтай. Гайхалтай. За төлөө. Камбай. Вау. Тунчиг айдах юм аа энэ ч бас. За гоё хүйтэн болохоор. Одоо гадаа жоохон нэг тийм айхтар сэрүүхэн байгаа ч гэсэн хүйтэн пиво уугаад тэгтээ энэ чинь жоохон дотроос халалт өгөөд тэгэл чи тэгтээ надад хэд байгаа гэж бодож байна? Нэг амтраа. Аа яа гайхалтай. Тэгнэ. А чи миний жинхэнэ найзаа. Аа, найзлаа. Энэ одоо ингээд дотороо 6 6-гаар байгаа байхгүй ингээд 6 6-гаар ингээд 24 шиг байхгүй юу? Хоропондоо. Тэгээ энэ чинь 3 10 мянгаар чинь нэг юм 6 чинь л 20к байхгүй. 20к-гаар 6 пи. 4 6 24 гэхээр чинь 40 к. 40 к нэг хороп. 4 5 20 12 литр пив энэ их баха. Ой гурвын тоглолтон дээр аймар муу бичлэг орох юм. Аа, баранц. Хөөш ханаа энэ гурван тоглолтын бичлэгийг болж болохгүй юу? <laughs> Хөөе гурвын тоглолтын 3 цагийн тоглолтон дээр яавч тийм олигтой бичлэг гарахааргүй байна. Нойр, агаар, пиво бүгд зохино шүү дээ. Тэгээд тий, тэгээд чинь чамд бол дахиад нэг юм зохино дарлцахгүй. За гуцаа. Саахгүй шүү дээ. Ингэж аялаач ээ та нар аа. Ил гал дээр хоол хийгээд мах чанж идээ, шөлөнд нь будаа хаяад хөл бөмбөгөө үзээд ультра уугаад тийм биз дээ. Юг нь алтан загсаа. Аа яа. За Хакими. За энэ бол бараг түнш хагас ойрд хамгийн одоо ихийг боломж нь бол байна да. Тоглолтын 55 тэтгэж байхад бол ийм боломж гаргасан. Ийш хайч. Аа? Хаач. За би чам заяа. Энэ машины ичдийг яг энэ нэг газар шөнийн тест үзүүлээ заяа. Чи ч өдөржингөө машин ярингуутаа дахиад шөнө дахиад машин яриа. Кайперч гэнэ. Тэгтээ гоё шүү орой. Яг өвчин хөдөлж тий. Тий тэгээ энэ нөгөө өнөөдөр ингээд жоохон сэрүүн мөрүүхэндөө тэгтээ одоо ингээд гоё оройноо тогтож мохтоол тэгэнгүүт нөгөө ялаа шумуул мотмуул тий. Нөгөө тэр тэр байхгүй. Тэгэхээр хэвээ аймар гоё уу. Кайфтай байгаа. Чи камераас очиж. Аль. Толгойнхоо. Яах юм? Харин энэ дээр гоё бичлэг хийгээдхий. Хоёулаа. Одоо чиний нөгөө машинтай ингээ аймар явж махаар реакшн авах гэдэг байна. За гэлээ дараа. За юу л хийх вэ? Зүгээр ээ. За бууч. Би чамайг одоо ингээ тойроод явангуут нь чи намайг дагаж хараад реакшн хийгээрэй зэ. Машин эргээл ингээл явангуут энд би бичигдээл чи наанаа бичигдээ гарч байгаа. За. Окей. Яс их даалгавар биелүүлдэг. Алло. Yes sir. Энэ шок чинь. Зайлаа шүү дээ. Чи гадаа хонох ёстой. Баяртай. Энэ ямар тэнэг? Энэ аягүй мэд. Зайлаа шүү дээ чи. Баяртай! Сайхан амраарай. Энэ аягүй тэнэг. Эзэн хайр газар ганцаараа хонох нь дээ. Мөөчгөө! Энэ аягүй тэнэг. Мөөчгөө! Аллаа чамайг! Наач хөдөө хэр ганцаараа хонох ёстой өстэй. Нэг тийм хүсэл бичсэн биз дээ. Тэрийг шүү дээ. Йоо, мөөч нь яаж байгаа? Ямар тэнэг. За би ч бас хариу авнаа заа. Ямар эрэггүй харах хүүр вэ? Тийм биз дээ. Энэ одоо хамгийн гол нь сая явж байхдаа гол гарцсан. Энэ одоо тэгээ араас ирээчиж гол гарч иддэг. <laughs> Одоо өөрийнхөө хүслийг би бичээгүй намайг ингээ үлдээх юм гинэ. Өөрөө сугарч үлдэх юм гинэ. Яах шүү дээ. Батгог. Тэр эндээс Монголынхаа яг наадлын одоо тийм тэр хаячихаад хүрээд ирсэн. Яаж чат энийхэн цэнэг дуусах гэдэг. Утсын цэнэг хүртэл байхгүй наац. Барьсан бол барьсан эр хүн хэлсэндээ бас байхгүй. Энэ усын түвшин аймар нэмэгдсэн шүү дээ. Өдөр бороо ороод ирсэн. Гохор гохор. За одоо ганцаараа юу хөх барина. Аа! Ультрагаа ганцаараа уунаа. Өнөөдөр цөм караокед нэ. Ётги, ётги. Урсгал газар дахин намайг зовоон. Энэ үдээс би чамайг бонцон газрах үлээ. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг үлээ. Hey! Одон дүүрсэн хилэг аймараа. Жаргал байхгүй замдаа хүмүүс өөртөө гэв жаргал байдаг, гэв жаргал байдаг өгүүлж мөгөлдөг юм. Би чи гоё майкатайгаа, караокетайгаа хөрхийн батхоо маань хөдөө мишоктойгоо. Энэ бол амьдрал. Өдөр болж шөнө зүүдлээ. Яа, ямар аймар нар шат. Майхан яг ингэдэг хөхгүй. Өглөө нар тусгаар аймар халуун. Уулны юм гоё дөрвөн хөлтэй юм асар шиг юм аа. Доор нь майхнаа хийчихээр өглөө бол гоё унтцгаал. Өө, энэ майхан сайхан хийн гарцсан юм шин. Батүгийн энэ майхан шимбига энэ одоо дэрүү хаялсуу энэ бас хийн гарч. Батүгийн майхан дараа явахааргүй юм байна л. Хэд болж байна? Эхний тоглолтон дээр дөрвөн пи яа таарсан. What? Нойр нэг ингээд унтсан байх шүү. Адуу янцгаагаал аймар. Наашаа сэрчлээ шүү. Алло! Энэ шинэ гол гараад ирнэ гэж байхгүй л та. Яа! Энэ яач вэ? Аа, энэ нөгөө шөнө өчигдөр нөгөө зайдан борь унасан холгосон байж шүү. Аймар хүндүүр шааж. Өнөөдөр хаалган дээр яа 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 энэ солгочихжээ. Холгочихжээ. Яа яа тийм байна. Зайдан борь унаа тэгнэ л дээ. Йоо ээж. Яа шүү дамаа. Энэ майхныг баг шатаамаар юм. Нүц хэрэггүй болчихсон. Ай шүдэ баа. Копи чаж уйда. Зү шинжин ой модор тэмдэг тавьчихсан. Йой. Зодолдсон юм шиг хамаагүй их уларсан байна. Йой. Би нэг кофег нэрээ үнэхээрийн гоё газар. Үнэхээрийн чийлэр чам хоо. А? Хөөрхийдөө балуу хаана яваан болдоо. Хөхрөөд байгаа энэ хуулсыг хаахан яваан болдоо. Баавгайн хоол болсон юм болоо да. Нэр яасан юм бол? Аа. Гоё газар кофе чан. Эй, цэгшний бүйтэн байсан юм уу? Аа, өглөө эрт болохоор тэгнэ. Өдөржингөө нараа гарчвал гоё болно л доо. Би яг чийлэх гээд байлаа. За кофетойгоо гоё юм. Станныхаа боорцгийг иднэ. Hey yo! Yo yo! Балуу маань ирж кофе уухгүй юм байна. Тэр хүний тоглоом гатуу гэж. Өнөөдөр бол жинхэнэ good day юм. Кофегоо олтол. Арчилгаанд оръё. Араас нарны тусад өгөхгүй тийм. Энэ ягаан өнгө мөнгө энэ надад энийг харахаар нэг юм эмэгтэй хүний өөр нэг юмыг хэрэглэсэн шиг санагдав. What? Oh. Хэлбэр мэлбэр жоох юм. Яа, бүр хам гатаас яг хүлээ. Оо, Балуу ирж. Йоо, зайлаач тий. Энэ нэр ямар тэнэг юм бэ? Хөдөө явж иш гантилтэй явж ирэх юм. Хотоос энийг аваад ирсэн би чинь. Тасгалаа хийж ирсэн. За сайхан амарсан уу? Хуц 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 хуц. Орц орц орц. Гарч ирээд аваад та. 12. Ай! Чи! Нүүрэндээ наанаас үхрийн нойтон баас болоод маска тавьчих тэгвэл гараад авлаа. What? За зайлаа. Үгүй болов заа юу. Чи энэ амралтаар цаашаагаа нэвт гараа бүр тэр хойгуур явж гүүрээрээ гараад хүрч ир. Үгүй бол гол аймар гоё юу байна бүлээхэн байлээ. Гоё сэргийжтэй алхаад гараад ирээч. Өөш яаж нэг ус шидчихээч. Наа чиний орны чинь тугалаг арав ус урагш чи наанаас уу. Ийм гол ус байна. Бариад аваарай. Наа чи урсчлаа штэ. Ганц хүйдэн даяа шидчих. Энд. Энийг өөрөө очмоор байх юм. Цааш шидэл гэдэг. За, бариад аваарай. Йоо. Ямар зайлцсан юм. Одоо наа чи бас таас болох амьсгаа. Можго! Бас олдсон шүү. За, түр харъя. Йоо, амьсгаа юм аа нэ. Мөөч хэрэггүй байлаа. Йоо. Алнааш. Oh. Гоё шээж байна. Огоол. Йоо. Йоо, зайлцсан юм бэ. Йоо. Дотор өтөд штэ. Энэ хүн бас дотор өттэй байдаг лөө. Хоёр моёр онцгой өтөө байдаг шүү. Энэ нөгөө хүний юм хар хорхоо морхоо байдаг шүү дээ. Йоо. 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 За аваарай. За авлаа авлаа. Баасаа түрхчихлээ очиж авъя. даа. Харагдахгүй нь очиж худлаа шавар авах юм тий. Харж байгаад авна. Шавар бол буцаад яваад. Машинтайгаа зугтаач. Хэрэг баас түрхсэн юм дээ. Энэ хөөрхий. Хаана хоцсон бол ууртай байгаа юм даа. <laughs> Ихэд ууртай байгаа юм даа. Амар зайлц. Чиний нөгөө энэ үхрийн бас байна. За суу. Аа. Гоё наа чи амар эко шүү. Гуц гуц Далайн замгаар маск тавьдаг шүү дээ. Яг тэрнтэй л адилхан. зайлц. Чи на машины бариулж бид хоёр гар марчин нүд баасан шүү. За. За суу. Чи нэ. За яах вэ чи. Цаашаа цаашаа явахгүй цааш. Чи цонхоос гараа наа чинь өндөртэй. Ямар шижиг юм бэ чи. За яах вэ чи нэрээ ёо. Хэцүү биш миний шийтгэл арай лөө. Гайгүй гайгүй. Ёо новш новш. Гэхдээ яг найз нь чи ийм хүн даалгавар хийсэн юм чи би чамд одоо гоё кофе чанж өгье заяа. Ёо гэхдээ миний хэвээ арай ёо. Зүгээр зүгээр хэр үнэрт чи. Чи зүгээр намайг зүгээр хээр хонуулцдаг. Одоо тэгнэ шүү дээ. Найз бас хээр хонуулчлаа. Одоо хаана хоносныг нь асууя те. Кофе хийж өгье. Өглөөний цагаа өндөгтөө шарсан талах зайцтай юм аа. За энэ гоё Артистаны нойтон хөрөнгийн талах энэ өстой гоё. Маск чинь нэг 15 минут тавьдаг юм аа янз нь. Тавьдаг шүү дээ. Тэгэхээр чи нэг 15 минут болоо гоё чи нойтон далайн замагны маск тавьж ийн гэж ойлгож байгаа. Гэхдээ арилгүй хүн юм. Гайхалтай. Миний Монголын юм чи ер нь ингээл бат суурьтай ордог шүү дээ. Бүхэл юм. Яг ногоон нүртэй юу шиг халк шиг. Йоо энэ одоо хумсны завсар мавсараас битүү ногоо. Гайхалтай. Чи ч нэр гоо сайхандаа сайн анхаарах юм аа. За. Биш одоо цаг нь бараг болчихсон юм биш үү? Жилдчихгүй кофе гоо. Бас нүдэн дээр гоё хатаж харагдана л даа. Одоо тэгэхгүй байна. Янзцээ. За. Өөр хавчдаг мавчдаг юмар аваач хийгээч дээ. Зүгээр зүгээр би гамны гар сэвэрхэн шүү дээ. За найзгаа гадаа хоносон юм. Миний сайхан эхлээд өглөөний цайгаа уугаад кофегоо очих заяа. Чи зүүн гараараа барьж идэхгүй бол баруун гар чинь нам руу ороход огно шүү. Би тэр өчигдөр чамайг байхгүй бас хөөрхөн ганцаараа баахан караокедоод чамгүй байхад бол яг үйлдвэрээ бол хань болчих билээ. Караоке хоёр бол. Үйлдвэр дууссан уу? Дуусаагүй. Түрүү одоо нэр гол дотор кофе чан суугаад хажуу талаар таван дэгдээхэйтэй ангир яваа л гэх юм. Миний Монгол нэрээ намайг жаргаах юм. Чи гоё байгальдаа хоноод гэх юм. Хоёулаа чи нэрээ амьдралыг аз жаргалтай туулж ш. Одоо угаачихгүй. Бараг хоёр боллоо. За одоо угаа. Йоо. Хатчих дээрээс арилдаггүй шээ. Заваар туслалтай байсан. Ашгүй нэг юм нүүрнийхээ баасыг угаахгүй салхин дээр сурчаад баас нүүрсдүүлээ заваа юм сур. Яхаар хүний нүүрнээс ер баас нүүрсдэг. Баас ч өөр газар нүүрсдэг юм хоол юм тэнд. Жоохон байлгач чи гэсэн чи яг юм идэх гэсэн чинь хоол идэх гэж байгаа хажууд баас нүүрсдэг юм шижиг юм. Энд юм чинь. Шампанаар нүүрээ чи гожих гэж. Зайлц. Энэ мохоо шижиг байж болохгүй юм. Одоо ирэхээр жоохон магтан шүү дээ. Чи ч хоншоортой маа. Тэгээ үүндээ бол гинэн богоо. Би бол яаж байгаа аргалаад өөр юм. Тэнгүү тэнэг царай дээр. Алхаад ороод ирнэ. Баас зөрөгчлээ. Хонох. Газ болчих. Газ болчих. Өөр нэг юм. Сонио. Баас ханхлуулсан хүн, баас дагуулсан хүн гэж чи ийм байж газ нь хүртэл дуусчих байгаа байхгүй. Энэ одоо ингээд тосондоо хэвтээд ямар ингээд нөгөө сайн газгүй болоод энийг Батгууд гэж. Энэ бол тэгээд өлмөн зөлмөн хөдөө хээр хоносон хүнд бол хангалттай. Одоо наа чиг ямар майхны сайханд пивний хүйтэнтэй өглөөний халуун кофетэй амьдарсан биш. Энэ чинь шөнөжингөө ойд ганцаараа айж дэржиж даарч хоноод наашаагаа хэдэн километр алхаад хүрч ирэнгүүтээ нүрээрээ үхрийн баасан дээр унчаад байж байгаа юм. Хангалттай энэ бол нэрээ. Хангалттай. Энэ харин бараг өндөг нь ихдэх гээд энэ юу даварцсан энийг нэхэхгүй надад энэ өндөг мөндөг хаснаа. Энийг нь өөрөө идэнэ. Ингээд асуулж штэ чи. Яа энэ солигчжээ. Би яг ийм болж мэдчихсэн байхгүй юу? Өө! Өөш яаж нэг ус шидчихээч. Наа чинь эх орны чинь тугалаг арав ус урагч чи наанаас уу? Сэсэс авцсан. Чи на машины бариулж бид өөрөөр гар марсан нүд баасан шүү. Батгуу бүр зайлцсан. Нүүрэн дээр нь нялаа эргэлдэж шээ. Би үнэр нарилаг юм шиг. Наагуур чи ус нөгөө. Сон. Хөдөө явж ич сэсэс авцсан. Тийм шүү дээ. Цаач ирсэн. Йоо. Майхны цаатлын майхны цаана байгаа. Энүүр тэр энэ тэр авцсан тэр. Йоо 200 хойлоо талгаж ус сэс авч байгаа юм уу? Тий. Чи бас нэг балиар юм бэ чи. Одоо энэ лакц шүү дээ. Харин толио өргөчиж. Дараа явахдаа Толинод ямар юм байх вэ? Ийм хөргөн туулааны чигтээ ийм ягаан хүн гэж байгаа шүү. What? Ийм ягаан сав матуу гэсэн. Биш чи бүр нөө өөр өөртөө нэг анхаарал тавьсаар бүр тэр нэг тийм айгүй тийм авгаалаг болчих тий. Авгаа авахгүй эсвэл өөрөө авгаа болчлоо. Аман за савар дотор бүксөөр нь чирнэх чирүүлэх хүсэлтэй гэсэн шүү дээ. Хүслийг биелүүл. Энэ татлагны чи хоёр хөлөө ич. Тэгээд гөгсөө энэ шавар руу суучих. Тэгээ бацаан байгаад морь бол тоглодог ус тэр шигээ маань ингээл та хөлөө хийгээ сууч. Энэ заваарсан юм бол. Хөлөө сугалж болохгүй шүү дээ. Ээтэлгээл байж хас. За чи тэгээ тийшээ бүксөөрөө чи сууч. Яа энэ ёстой заваарсан болсон. Йоо. Өөр хүүт юм бэ. Аа. За явуулаа. Яа, чүү, наа, чүү гэдэг шиг бацаан. Зөндөө. Явдаг бай. Зөндөө ихээр хүсэн хүлээсэн чи бэ. Явдаг. Яа, миний гаргана. Заавал энэ их усаар гаргах гэсэн үг. Яа, яа, чи өстө гоё юм байна. Шавар дээр өстө гоё гунгадаг юм. Яа, би чамайг шийдэхэд юм өөрөө ядарчлаа чи. Аа. Миний футбол нү шавар. Нөгөө нэг жигмэд тогмод хоёр жимсэнд хамт явжээ гэдэг шиг зөнөг тэнэг хоёр тоглоно гэж өстө нэр. Жинхэнэ бус сүртэй байгаа ш. Сумын аазарсан байхгүй юм. Усан үрлэн сумтай. Яа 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 яа. За за яа яа тэрэг энэ айгуу тэнэг. Энэ айгуу тэнэг. Бисгаач. Яа. Шижи яаж буддаг юм бэ яа? Огонь, неволня, айрымня, пуста! Яа! Яг багц дуусчих. Яа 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 яа. Бэж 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 чока чока. Чи чурка. Яа. Чурка мурка байхгүй чи өөш. Усан сумаар сүнсээ яа сүнсээ төр. Сумгаа олцлоо. Бэш. Яа, наа чи бас яа наа чи сумгаа олцлоо. Яа. Ага. Ёстой гоё дедантлаа. Сар насанд бас дедант гоё юм бэ. Агоны юм найрны пуста гэж. Яа. Сумын шавхчмаар. Чи бүр зориулж чаддаг бүр сум ум хийцэн гэдэг. Эсэ чи би гисохор гоё аа дэрэ гэж. Гош гэж. Айгүй тэнэг юм. Аа. Энийг чи авчрахын тулд би бас 4 цаг маг давч хөдөлмөр хийж байгаа ш. Энэгээр дөрвөн сум. Хайран сум. Дайны үед энэ сум олдохгүй ш та нар. Яа, ямар тэнэг юм бэ? Энэ ер нь ямар хүн ингэж салхи шээнэ гэж ийм хүсэл байх вэ? Өө энэ одоо яг над руу яваад. Өө энэ. Өө заваарсан. Тэг яг энэнийх нь хүсснээр ингээ салхи малхи байж ах юм. Одоо голын уснаас тасалж яваад угаахгүй бол заваарсан юм. Би тэн хүсэлт юм бэ. Заваарсан. Одоо тэгээд нэг бүкс нь холгоолцсон өөр лүүгээ сарьцсан нэг хүн явна да. Энд чинь ингээд гатаачих юм уу? Миний подволктой бүр аймшгийн шавхан болчих ар тал нь. Өмдөө солих юм уу? Аа. Өмдөө. Өмдөө солих юм уу гэчихгүй. Солино. Өмчин бол бас нүл шавхаал юм. Чи цаашаа худлаа. Би яавал гэж. Буу муугаа алдахгүй. Чи ер нь яаж ч магадгүй л нөхөр. Хүйтэн байна уу? Хүлээх юм байна уу? Одоо гоё болцсон байна. Өглөө бол аймаар байсан юм чинь. Ингээд тариагаар хомж байгаад ингээд орчлоо. Ямар ёо ямар тийг аа. Ёо. Ёо. За өдрийн хоол хийж байна. Шинэ ногооны салат хийнэ. Өчигдөр авсан ногоонууд нь муухай болчих байх. Өнөөдөр бас сайхан халж байна. Тэгэхдээ гоё сэрүүхэн салхитай. Манай Монгол ер нь ингээд салхи нь их гоё байдаг. Би бол тэгж боддог шин. Манай Монголын салхи ер нь тэгээд бусад эх орны салхинаас салхи нь л надад үнэхээр өөр санагддаг. Тэгээ одоо Батхүү маань гур чинь унтаагүй юм шиг байна. Энэ майхны ард талын сүүдэр дээр нам явж шít. Тэгээд би одоо унтаагүй байна л гэж бодлоо. Тэгээд тэр шөнө ганцаараа эвгүй байсан бох уу тэр одоо. За шинэ ногооны салат хийгээд тэгээ нөгөө Батгуугийн нөгөө нэг авсан бодибилдингийн нэг үхрээ мах авсан байсан шүү. Тэр нь бас энэ хөргөгчинд байгаад хөөрхөн жоохон үлдсэн байна. Тэгээ энэгээр нь би сэрээд ирэхэд нөгөө ядаргаа тайлдаг шир хийж өгье. За бид хоёрын хийж байгаа энэ би энд хүсэл бичсэн энэ зүйлүүд та бүхэнд бас хэтэрхий марзан, хэтэрхий тэнэг шиг санагдаж болно. Гэхдээ яг энэ бол хөгжилтэй байх гэдэг байгаа биш. Хоёулаа бас зүгээр бид хоёрт өөрсдөд таалагдах хэмжээний байгаа учраас ийм зүйл хийгээд байгаа шүү. За би тэгээд ядаргааны аягүй амархан шөл энэ. Энэ пивныхаа энэ лаазтай биш харагдал шин. Иймэрхүү хэмжээтэй болгочтой. Пивны лаазны одоо энэ жижиг амаар орох хэмжээний буузны махнаас арай жоохон томхон энэ одоо нэг худаггүй ирсэн хүмүүс Батгуугийн нэг айлаас гуйлгаж ирсэн ганц хутгаар бүх юмаа л хийж. Тэр нэг лаазтай шар айраг бол нэг аяга шөл гарна. Сонгон саримсаар амтлаад. Да мэдээж давс хийнэ. За хар перц хийвэл их зүгээр. Зарим хүмүүс бол зүгээр сосисон мосисон хийгээд идчихдэг. Энэ мах илүү гарцсан байгаа учраас. Хөдөө ингээд ер нь олон удаа явдаг ингээд сурчихсан хүмүүс чинь ер нь нэг тийм гарын доор юмар ингээд хоол зохиогоод сурчдсан байлээ шүү дээ. Аа нэг чимэг давс ич. За энийг яах вэ гэхээр угаасаа буслаад тэгэхээр амаараа гарчтээ. За энэ үнийг жоох хийгээ гогдож авахд хэрэгтэй гэж бодоод наа авчаар. Ингээд болоо л доо ерөөс. Батгууд урчин хөрхийн хүйтэн тоносон ядарсан гэж бодоод. Ингээд нурам дотор тавьчих юм уу? Энэ айгу амархан. За ингээд юм буцалдаг шүү ингээд. Ерөнхийдөө жоохон буцлаг. Хурдан бугуй шүү дээ. Тэгээ одоо ингээд шар айрагтай шөл болчихж байгаа. Сая саримс хийсэнгүй. Яг хөө саримс хийгээд перц хийгээд амталцаа нөгөө нэг шар айраг учраас ингээ хөөсрөөд идэв. Тэгээ нэг ерөнхийдөө бодоод энэ махных нь бор шөл нь асгараад. Тэгээ гараад тэр нь яг хөө хониныг чинь халдсан лааз чинь айгу урагдахад амархан болцсон байдаг. Барьж байгаа нэг хутгаар ч юм уу гэж үсээл нэг ураал. Тэгэхээр айгуу хийчихдэг шүү. Ийм гоё бор шөл гараад ирдэг. Энэ их өвөрмөц амттай шүү. Угаасаа бас нэг ингэ шорлог морлог хийхэд бас шар айраг майргаар амталдаг. Стейк мстейк хийх шар айраг майргаар амталдаг шүү. Амар үр. Аа тэгээд ганцаа шинэ ногооны салат хоёр хүнд арай их гэж бодож байна. Бид нар ч бас ардаа зургийн багтай байгаа шүү. Яг хоо эрдэнэ шиш хийвэл хийх юм да. Нэг лааз эрдэнэ шиш авсан байна. Усын шавж байгаад. Хэрвээ тунаа хийх юм бол бараг хоол идэлтгүй чадна л та. Мм. Голын эрэг гадын утаа модны чимээ сэрүүхэн салхи шинэ ногооны салат нүүрэндээ үхрийн бааснаас болж ялаа шавуулсан Батхуу өөрийнхөө хоолнд үл тэрээр хийсэн шөлөндөө чийлэрч буй мөөжиг энэ бол Балуу and Crazy Tour. Мм. Тэр уулын орой дээр гарч энэ машины өндрийн тест үзнэ. 212 гэдэг машины HD гэдэг 2 хоногт сайн л үзэж байна да. За ийм өндөр хэвцээ. Энэ дээр энэ 4 H байгаа. Энэ 4 H гэж бичиг. За тэрүүнийг одоо ийшээгээ араагаа нэг түрлэхэд 4 L L лоб болоод өндөрлөж байгаа. За тэгэнгүүтээ энэ дээр 4 L гараад ирнэ. За тэгээд энэ чи хойдох хийж хойчилж байгаа. За урдахаа хойчилж байгаа. За, одоо ингэж идээгээд за ийшээ гарна даа. Албан ёсны нөгөө бичлэг эхлээгүйгээр хоёр машин гарч ирсэн тэр мөр шүү. Биднүүсийн мөр. Анх намайг гарч ирэхэд бол ямар ч машин гарч ирээгүй байсан. 13 градусын 15 градусын өндөрлөө бацжээ. За, яах сайхан нарны өдөөс л бацаж байна даа. За, далайн түвшнөөс 1200 руу гарч ирж байгаа шиг байна шүү. За, ингээд нэг тийм зүдрээд их юм бол алга. Одоо 23 градусын дээшээ өгсөөр одоо ийм түвшнээс 23 градусаар дээшээ их зөксөж гин гэсэн үг. За, энэ нэг хадтай хэсэг ба. За, одоо энүүний дээшээ яаж мацах вэ? Дахиад мацах уу? Дахиад мацъя. За, тийш олтоод шин. За. За, ингээд далайн түвшнээс хичнээн метрийн өндөрт гарч ирж байгаагаа хараадах юм. Далайн түвшин 2994. За, энэ бол хад ингээд цаашаагаа бол явалтгүй юм байна. Аа, за, аймар өндөр хадан дээр орж иш шүү. За, ийм газар буугаад ирсэн. За, сая бол энэ өндөр товцгийн цаанд гараад буулаа штэ. За, ингээд ямар ч карда марда хийхгүйгээр ингээд татчихж байгаа шүү. Нөгөө өөрөө ингээд тормослоо блоклоо локлоо зогсчихож байгаа. За, уруу буух тестийг хийх гэж байна. За, одоо өөрөө бууж байгааг нь та бүхэнд харуулна даа. Энэ камер дээр харагдаж байгаа бах. За, одоо ингээд би тормосоо авчиж байгаа шүү. За, миний хөл ингээд сул. Энэ хоёр хөл сул, гар сул. За, одоо энэ бүр их зуруу маш өндөр их зуруу бууж байна. За, тэгэнгүүт өөрөө ингээд хүндрээд явалт нь удаан болоод байгаа юм. 212 машинтай далайн түвшнээс 2200 метрийн өндөрт гарч ирээ зогссон. Хадан дээр авируулаа зогсчлоо. За, энэ одоо ёстой супер хардкор оффроуд машин байна. Өөрөөсөө тоног сайтай. За, ер нь бол бүх төрлийн тоног туулах чадвар маш өндөртэй. За, шаврын тест хийж үзлээ, шороон замын тест хийж үзлээ. За, сая уулын өөдөө мацаж үзлээ, өндрийн тест хийлээ. За, өндрийн тестэнд бол ямар ч асуудалгүй. За, тэгээ дээрэс нь энэ мостондоо хийх, залгах, нийлэх гээд ер нь жолооч нар их төвөгтэй явдаг. Энд бол ерөөсөө four low буюу дөрвөн вэлийг нь дараад хүндрүүлээл. За, тэгээ дээрэс нь урд хөдлөгчөө чойжлоод хойд хөдлөгчөө чойжлоод их огцом өндөр лүү гарч ирэхэд бол хүчтэй хаа зөх шаардлагагүйгээр хаазаа яг нэг жигтэхэн бариад явж байгаад өөрөө газар авахаа дөрвөн дугуй зэрэг маажаад тэгээд ийм их зөөж байгаа жоохон ийм болоод ирэнгүүт нь хөнгөрж явж байгаа. Дахиад ихсрэнгүүт дахиад өөрөө дөрвөн дугуй маажаад гарчиж чинь. Тэгээд надад их таалагдж байгаа зүйл нь бататаар ингэж их явдаг, явах дуртай. Энэ шороон замаар явах дуртай хүмүүс, уул хад руу ингэж машинтаа гарах дуртай хүмүүст бол 540 камер байна. Тэгэхээр угаасаа уул хаданд явж байгаад өндөр хурд хэрэглэхгүй бага хурдаар явж жигд явж байгаа учраас бүх талаас нь харуулж байна. Тэгэхээр бид нар зүгээр дэлгэцэн дээр ингэж харж байгаад ийшээ дараа том чулуу байна, энд хад байна, ард талд ийм хад байна, энд чулуу байна, энд нүх байна гэдгээ харчхаар би яг тэр камераа харж байгаад жигдхэн хөдөлгөөний маневр хийгээд ямар нэгэн эргэн тойрондоо юм шүргэхгүй, тулж мөргөхгүйгээр гараа явчих боломжтой. Тэр нь аймар гоё таалагдаж байна. За, тэгээд энэ араатантай өста туулаад үзлээ дээ. Тэгээд өста сэтгэл ханамж бол 100%. За, ингээд ийм экстрем аялал хийх, за ийм оффроуд машин сонирхдаг хүмүүс бол одоо ямар ч асуудалгүй ийшээгээ одоо нэмэлт манангийн шар хийж болно. Энэ туузын гэрлийн байрлалтай энд леботог зоож болно. Дээрээ манангийн шар хийлгэж болно. За, тэгээд дугуй томруулж болно энэ тэр гээд. Үнэхээр таалагдлаа. Иймтэй бол нээрээ туулах юм байна уу? За, ер нь бол хятад машин бол хоёр төрөл байдаг. За, нэг нь локал буюу одоо хятадууд өөрсдөө унадаг. За, нөгөөх нь болохоор international гэдэг ийм хоёр төрлийн машин байдаг. Тэгээд ер нь international буюу олон улсад одоо гаргаж байгаа энэ машин гэдэг чинь өөрөө асар том нөгөө нэг юм стандартыг туулж иж давж иж гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр манай монголчууд болохоор нэг юм хятад машин бол одоо мя хятад машин хятад гэдэг юм угаасаа мя гэл тийм ойлголттой байгаад байдаг. А гэтэл хятад улсаас ямарваа нэгэн бараа бүтээгдэхүүнийг одоо юу гэдэг ямар нэгэн брендийг дэлхийд гаргахын тулд асар том шалгуурыг давж иж гардаг байхгүй. Тэгээд тэр утгаараа энэ 212 гэдэг энэ машин чинь бас тэр том шалгуурыг даваад одоо олон улсад худалдаалагдж байна гэдэг чинь энэ өөрөө бас нэг нэр хүндийн байдал байхгүй юу. Тэгээд за энэ хятад 212 гэдэг энэ машин маань өөрөө одоо энэ аюулгүй байдлын 5 одтой. 5 одтой гэхээр л үзүүлэлтийн хувьд бол маш өндөр гэсэн үг. За тэгээд энэ чинь өөрөө чулаагтай, рамтай, мосттой гэдэг тэгэхээр одоо Монголын нөхцөлд хамгийн тохирсон, за тэгээд үнэ ханшийн хувьд ч гэсэн хамгийн боломжийн машин гэж би үзэж байна. Одоо жишээ нь энэ үйлдвэрийн сток дугуй гэхэд чинь 285 70 17 та дугуй ирчихээд байгаа байхгүй. Одоо энэ дээр 35 та. За тэгээд дээрэс нь магадгүй жоохон өндөрлөх юм бол 37 та дугуй тавих боломжтой байгаа байхгүй. 37 тад MT дугуй тавиад явхад бол Монголын хаа зогсохгүй. Сайн Моторсын маань 11 брендийн машин оруулж байгаа. За ингээд 11 брендийн машин болгон дээр нь сервисийн нийтийг ийм сервис үйлчилгээ байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэний сэлбэг нь олдохгүй болов уу, тэр нь олдохгүй болов уу гэсэн тийм эргэлзээ төрөх ямар ч шаардлага байхгүй. Энэ бол хамгийн сайн зөв сонголт гэж би бодож шүү. Очиж чадахгүй оргилд чинь чамайг хүргэнэ. 212. Хогоо ачаад энд ч байгаа үлдсэн хогийг түүчих үү? Чи нэг шаврны наан байгаа гэсэн. Яг ирж байхад биднүүсийн нэг нөхдүүд буцаж исэн шүү. Тэднүүсийнх л юм шиг үлээ дээ. Нэг юм цэвэрхэн шиг явчаад ирж болдгоо юм. Бэлий өмсчөөд түүчих үү? Хогийн тор хаана байгаа вэ? Энийг яг юм эмчийн бэлээ гэдээ ойлгосон. За зүү тариураа аваад. Шижгийн гарууд юм аа. Хогнуудаа хаячихаад явхад бөөнөж аваад явхад яадаг юм. Энэ цуун байж цуун идэх юм. Монголчууд байгальд хогоо хаянаа. Үүнийг харсан миний царайг хардаа номин тастыг хаянаа. Орцоо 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 шүү орцоо орцоо. Чи ер нь хипхоп ч болох байжээ. Чиний хажууд лимонэгэн баажээ. Яа амар орсон уу? Наад чинь ч орохгүй. Чиний наадах чинь рам юм уу юу юм болдоо камертоны болдоо. Дуусаа! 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 Oh my God! Wow! Би угаасаа хипхоп ч болох үгүй хипхоп ч байсан бол зөө юу? За. Ямар юм чинь десант миний царай өдийд Азад гарсан байгаа бусаан пүү. Аа яа яа. Орцоо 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 орцоо. Nice. Өш одоо ингэж зөө энэ нэвтрүүлэг гарахаар заа юу. Энэ хипхопчд нэг үнэхээр шүтнэ. Одоо хардаа тоонтынхон бүгдээрээ тайгад миний ариас зөвхөн байгальд. Яа орцоо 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 орцоо. Ээр ээр ээр. Зүрх дийлэхгүй. Их авьяасаа яах вэ? Асгас их авьяас яалтай байлээ. Йоо энэ дахиад бүр аймар их хог наа чи. Өдөр нөгөө нэг пивтэй пивэнд гоё шөл хийгээд идсэн. Миний уусан тэр юм гарахгүй байгаа бах та уйлтраа. Чи нэмээд уусан бол одоо хэл чинь дултраа. Яа яа орцоо орцоо орцоо. Орсон уу? Oh my God! Wow! Орцоо орцоо орцоо. Хөөе. Одоо шууд хот руу очиод цомгийн ажилдаа оръё. Миний тоглолтыг үзэхэд цэнгэлдээ бүгдээрээ оръё. Яа яа орцоо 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 орцоо. Хөөе миний эндээс ер нь гарахгүй хаягддаг юм гэж алгаа. Аймар аймар аймар. Чи ер нь л хипхоп ч болох байж тээ. Харин тийм ээ. Яа энэ ямар Чи одоо асгараад байгаа энэ их авьяасаа би яах вэ? Араас минь гүйж байгаа тэр олон охидыг би яаж таах вэ? Яа яа. Yeah, boy. Одоо гоё хипхоп гэвэл одоо десант би десант нэг рам зохиох уу? Дөнгөж сая. За. Ямар юм чинь десантын дуулсан дуу 412. Түүнийг шиг цааш нааш Зөрүүлээд одоо би нааш. Миний туулсан замд урнж ирсэн машин 212. Пү! Яа. Энэ ойрхон фестивал байна уу? Ойрхон фестивалууд байна юу байна вэ? Фестивал дээр нэг оролцохгүй бол энэ шинэ артист авахгүй байх та. ба. Энэ нэрээ холоо битгий хаяа. Энэ одоо бас бэдитэй нойлын цааш маш байж та одоо тэгэл түүхээс. Энэ одоо цуглуулсан байгаа юм нь асгарсан юм уу? Өө зайлцсан юм бэ энэ бүр хаа сайгүй хог шаа. Нэг тавчиг авах уу? Чи Солиор. Хаана үлээ би бас нэг өрөөсөн тавчиг. Тэр хоёрыг нийлүүлвэл. Нэгэн хөлнийх болох босоо. Нэгэн хүний гутал болох Болох босоо, босоо. За одоо өөрсдийгөө хог чи битэрээ хог гайгүй дээ хогийн савандаа хийгээл юм чи. Буутандаа нэгнийхээ хог асгараа явуулсан шүү дээ. Өө энэ цоорцсон байна шүү дээ. Харин тий. Аймар олон хог байна гэсэн чи Бацбуугийн түүсэн хог нь зүгээр торон задарчаад яваад байсан би араас нүгээд ирсэн юм шүү. Ингээд асуулж штэ чи. Яа энэ цоорцжээ. Би яг ийм бодож мэдчихсэн байхгүй. Өө! Өөш яаж нэг ус шидчихээч. Наа чинь эх орны чинь тугалаг арав ус урагч чи наанаас уу. Сэс авцсан. Чи на машины бариулж битээрээ гар марчин нүд баасан шүү. Яг одоо тэгээд сошиал мошиал хөгжөөл тэгээд хүмүүсийн ухамсар дээшлээл байгаа л да. Тэгэхдээ ингээд хандлага нь өөрчлөгдөөл байгаа. Тэгэхдээ надад хандлага гэхээс илүүгээр энэ шууд боловсролтой холбоотой гэж би боддог. Чи боловсролтой мэрэгжилтэй байвал боловсролтой бол мэрэгжилтэй болно, мэрэгжилтэй болвол чи ажилтай болно, ажилтай болвол чи мөнгөтэй болно, мөнгөтэй болвол чи одоо нүд тайлж юм үзэж өөр орны, өөр улсын хүмүүсийн хандлага, соёл, ёс суртахууныг суралцсан. Тэгээ энэ суралцсан зүйл чинь амьдрал дээр хэрэгжээд энэ гудамжинд байгаа нисэх тамхины ишээ хаях уу үгүй юу гэдэг ийм одоо юм ухамсар эхэлнэ гэж би бол боддог шүү дээ. Тэгэхээр нийтээрээ энэ боловсролыг л аймар сайн дэмжиж энэ иргэн бүрийг боловсролтой болгох гэж одоо дээхэн үед социын үед бол соёлын тодолгоо гэж явдаг үстэй. дээ. Тэр шиг энэ тэгж байж л би юмны нөгөө аливаа юм нөгөө уг үндсээсээ их айгүй зөв байвал тэгээ их зөв болдог гэж боддог шүү дээ. Тэгээд монголчууд чинь байгаль дэлхийг эх дэлхий гэж ярьдаг шүү дээ. Тэгээд ээжийг эх хүн гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ байгаль дэлхий чинь яг ээж л гэсэн үг гэж би ойлгодог байхгүй юу. Тэгээд эх дэлхийгээ хайрлана гэж ээжийгээ хайрлаж байгаатай л адилхан. Тэгээд өнөөдөр та хоёр гэж байгаа бол ээжийнхээ гэр дотор очиод та ингээд хэрэгэлсэн юм хаячаад явдаггүй хаа. Тэгэхээр ингээд энэ байгаль дэлхий гэдэг чинь дандаа эх хүнтэй яг адилхан. Энэ дандаа юм өгч идэг. Хүний эх хүн дандаа хүнд тэжээдэг. Ерөөсөө төрхөөс л хүнд тэжээдэг. Дөнгөж хүүхэд төрүүлээл сүүгээр ах амлуулаад те тэнд хийдэг. Одоо ингээд эмээтэй өссөн хүмүүс мэднэ. Тэр эмээн дээр ингээд хажуугаар өнгөрөхөд ингээд гарт нэг юм хийгээд аманд нэг юм хийгээд ингээд дандаа хүнд тэжээдэг хүн. Эмэгтэй хүн бол эх хүн бол. Тэгвэл энэ байгаль дэлхий, эх дэлхий гэдэг чинь бас л яг энэ бөмбөрцөг тэр чигтээ тэжээж байгаа гэсэн үг шүү дээ. Хүн төрөлхтнийг, энэ малыг, энэ амьтдыг, энэ ургамлыг бид нарт ийм агаар салхи өгч байна. Ийм гоё амьдрах нөхцөл өгч байна. Ийм сайхан тунгалаг цэвэр ус өгч байна. Бидэнд ингээд яг ээж хүн шиг, эх хүн шиг ингээд бүх юмаа дэлгээд өгсөн. Энэ бол эх дэлхий. Тэгэхээр ээж рүүгээ хог шиддэггүй бол эх дэлхий рүүгээ битгий хог хаяарай гэж хэлмээр. Тэгээ магадгүй хэдэн жилийн дараа энэ байгаль бид нар монголчууд цээжээр дэлддэг шүү дээ. Бид нар бол хаа ч хүсснээ хаа ч очиод майхнаа бариад гэрээ бариад ингээд амьдрах эрхтэй гэдэг тэр зүйл чинь байхгүй болж шүү дээ. Хогоо хаяал байвал нэг байгаль гэдэг юм чинь нөө хэд одоо ядаж л нөө гол ус нь ширгээд л ингээд өвс ногоо ургаж исэн газрыг найс талхлаал ах юм бол ингээд энэ чинь байгаль дэлхий гэдэг юм чинь байхгүй болоод эргээгээд хүүхдүүд чинь тэр гоё сайхан зүйлийг та нарын насан дээр очихлоор амсаж мэдэрч чадахаа больж шүү дээ. Тийм учраас эх орноо хайрлах, өнцөрхөг үзэлтэй байх гэдэг зүйл яг хувь хүн өөрөөс чинь танаас, надаас, биднээс эхлэх гээд байгаа юм л да. Тэгэхээр энэ зүйлийг монголчууд маань бүгд сайн ухамсарлаасай. За юмнууд янзлаа хөдлөе. Балуу Можиг Crazy Tour гээд бид хоёр аялан блог эхлүүлээд анхны дугаараа бичлээ. Балуу бид хоёр хоёулаа юм аялах хоббитой хүмүүс. Тэгээ энэ дуртай хоббин дээр яг үндэслээд яг энэ блогийг эхлүүлсэн л дээ. Тэгээд яг Балуу маань одоо хандаа яг түшигтэй. Гэхдээ яг хоёулаа бас хүн үзэх юм чинь жоохон сонирхолтой байлгая гээд тэр үднээс нэг 5 5 хүсэл бичээд хүслээ хоорондоо солиод тэр нь сахилгагүй хүсэл байя гээд тэгээд ингээ хийсэн. За тэгээд таваа хийж 5 5-ыг хийж бид нар 4 4 хүсэл хийлээ. Манай блогт үзэж байгаа үзэгчид бүхэн дараачийн аялалд ямар ямар сахилгагүй бас фаны юм хийлгэмээр байна биднээс коммент хэсэгт бичээрэй. Тэгээ энэ удаагийн аялал маань дарц шидээд за Сүгэнүрийн голын дээхэн талд дарцын сум буусан тэгээд бид хоёр ирсэн. За наашаа ирэх энэ одоо энэ Батсүмбрийн наашаага сүмбрийн амралтын ийшээ бол юу ихтэй байдгийг. Угаасаа шавартай энэ жил бороо устай байдаг. Тэгээд ямар машинаар явах уу гээд. Тэгээ Сайн Моторс компани санал тавьсан. Сайн Моторс компани одоо үйлдвэрээс оффроад 212 гэдэг машиныг одоо санал болгоод та хоёр аяллаа сайхан хийгээд, за тест одоо шавар тэ хөдөө хээрийн зам уул болон эх зуруу гэдэг олон юмны тест драйвер хийж болно шүү. Тэгээд өгсөн. Тэгээд бид бүхэн ерөнхий ивээн тэтгэгчээр ажилласан. 212 буюу Сайн Моторсын хамт олон ерөнхий ивээн тэтгэгчээр оролцсон. Тэгээд Сайн Моторсын хамт олон маш их баярлалаа. За тэгээд ивээн тэтгэгчээр Ультра шар айраг Дайо Honda Артизан талх. За та нартай маш их баярлалаа. Тэгээд хамт аялж энэ хүчирхэг машинаар сайхан дурсамж бүтээсэнд баяртай. Баярлалаа. За тэгээд дараачийн аялалд ямар машинаар аялахыг бид хоёр таашгүй, та нар ч таашгүй. <laughs> Ямар ч гэсэн нэг гоё машинтай явна. За, пока. Нэг шуудан мод илүү үлдлээ. За тэгээд дараа энд ирж аялах гэж байгаа хүн байвал энэ модыг хэрэглээрэй. Баярлалаа, буслаа цэвэрхэн юм шиг. Уртын урт замыг чамтай хамт туулаа. Уярч догдлохын алинд нь чи надтай байлаа. Жаргал зовлон хоёроор хүсэл задрах хэсэгдээ. Сэтгэл чамайг гэвч таньсан ч билүү дээ. Дэндүү ихээр өрөвдөд бай. Дэлхий байж гүйцэд хагарах тэр цэцгийг. Дэндүү ихээр хайрлаад л байна. Ургаж мандаад жаргах тэр нарыг.